сарын тавхаа хамтгшдийн өдөр амраг ирээ. Тэгээд өнөөдөр энэ улс үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал бол зөвхөн хэсэг бүлэг хүмүүс сууж байгаа дэчдэг асуудал биш л дээ. Монгол улсын эцэг хууль буюу үндсэн хууль нийт Монголын ард түмний одоо нийтийн гол хууль шүү дээ. Тэгэхээр Монгол улсын үндэсний тусгаар тогтсон аюулгүй байдал. За тэгээд нийт иргэдийн эрх хэчлээ хүний дэмий одоо өмч хөрөнгө гэл бүхэл зүйлийг одоо багтаасан хамгаалсан хууль бол Монгол Улс өнцөл. Тэгэхээр энэ хууль өнөөдөр бий бол ямар байр суртаа гэхээр зөвхөн хэсэг бүлэг хүмүүсийн сан санаачлагаар энэ хуулийг өөрчилж болохгүй. Ялангуяа нэг нам одоо хит олонготой дулдуудаж хүч төрж энэ одоо хуульд бол өөрчлөлт болох боломжгүй. Энэ хуулийг өөрчлөхийн тулд одоо нийт ард түмний санал асуулгыг явуулах ёстой. Зөвлөлтөх санд асуулга нэртэй хэсэг бүлэг хүмүүс хаанаас олоод ирсэн бөөмөд тийм ээ. Ингээд нэг юу гэдэг нь зааланд суулгачаад тэгээ тэрийг нийт ард түмний санал авч байгаа мэтээр олон түмэнд ойлгуулж олон түмний төгтлөгөө угаах гэж оролдож байгаа бол энэ бол явааргүй маа тийм. Тэгэхээр нийт ард түмний санал асуулгыг хуулийн дагуу нэгдүгээр явуулах ёстой. Хоёрдугаар тэгвэл ер нь одоо энэ үндсэн хуулийн гол одоо оруулах гэдэг байгаа нь өөрчлөлтүүдээр 6 сэдв өгсөн гэдэг анда 6 сэдвийг хаад үзэхээр яг өнөөдрийн үндсэн хуулийн өөрчлөлтийн шаардлагад нийцсэн зүг одоо зүйл заалтууд бол хорл байна л да. Жишээ нь төрийн хяналтын тогтолцоо буюу төрийн хяналтын ороо байгуулна гэдэг заалт явж байгаа хамгийн ихэнд нь тийм. Тэгэхээр өнөөдөр санхүүгийн болон үйл ажиллагааны хяналтлалтын байгууллага Монголд игцсэн үгс багтаагүй шүү дээ. Өнөөдөр үгдийн одоо төрийн болон төрийн бас байгууллагуудын үйл ажиллагаа хямдаг шалгадаг санхүү үйл ажиллагаа хяналт тавьдаг зөв үндэсний аудитын газар байж гэн. Сангийн яамны харьяа олон санхүүгийн хяналтын байгууллагууд байж гэн. За тэгэл одоо юу гэдэг хөрөнгө мөнгө толботой үйл ажиллагаа явуулдаг байгууллагын чиглэлээр Монгол банк санхүү зөвсөл хороо гэх мэт маш олон хяналтлалтын байгууллага байгаа шүү дээ. Зөв хот тасгийн эрх зүйн байдлыг одоо хуультай болно гэдэг тийм яг ямар хуультай болох гэдэг. Тийм. Хот тасгийн эрх зүйн байдлыг яаж өөрчлөх гэдэг тийм юу гэж харж байгаа. Тэгээ нарийн задрага тайлбарсан одоо тийм зүйлүүд бас хор байна л да. Ерөнхий заалтууд их орсон. Нэг иймэрхүү байдлууд. Гэт ингээ яриад байвал одоо үдэн 6 зүйл дээр шүмжлэх ярих зүйл олон байна. Тэг юм уу ч бас нэгдүгээрт, хоёрдугаарт хөл арс намын зүгээс харж байгаа бас нэг гол асуудал гэвэл өнөөдрийн одоо энэ улсын хурлын олонхыг бүрдүүлж байгаа энэ нам тий. Өнөөдөр олон нийгэмд үсчээд байгаа энэ бодлоо шугаан яах гэж. Одоо 60 тэрбумын асуудлыг яаж шийдэх гэж. Офшор дансны асуудлыг яаж шийдэх гэж. Тэгээд энэ асуудлуудаа шийдээгүй гэж үндсэн хуульд гарцх одоо гараа дүрэх тийм ээ. Иргэцэн болоод ясцсан юм чадамж байна уу байхгүй юу? 2000 онд бас л одоо яг энэ холбогд байж байгаа л энэ үндсэн хуулийн өөрчлөлт хийсэн шүү дээ. Тэгэл долтхын дордхын 7 өөрчлөлт гэл ингээл одоо болтол төр харнер тэмээ горол явж байгаа. Ийм байдлаар юм хийгээд яваад байх юм уу? Гэсэн иймэрхүү байдлууд дээр харж байгаа. Тэгээ яг бид нар ямар ч гэсэн үндсэн хуулинд бол өөрчлөлт оруулах шаардлагууд байна уу гэвэл байна. Наад зах нь одоо цэцэрлэг төсөлийн нэгж түүний өдөрлөгийн тухай хууль өөрчлөлт оруулах шаардлагууд байж гэн. Одоо тусмын эрх зүйн байдал, аймаг нийслэл одоо дүүрэг одоо сумдын статус асуудал байж гэн тийм ээ. Хийх ажлууд их байна. Энэ бүгдийг яг дээр одоо шаардлагатай байгаа төвшөнд нь босруулж оруулж шилцүүлэг хийж тэгээд нэг хэсэг бүлэг хүний сонирхлоор биш нийт ард түмний одоо санд асуулаад тэдний хүс сонирхлын хүрээнд асуудлыг шийдэх нь илүү оновчтой байхлаа гэж харж байгаа. Тэгэхээр яг ерөнхийдөө тэгэл өнөөдөр шинэ юу гэдэг ерөнхийдөө рүү чиглэсэн ч байт юм уу зарим нэг заалтууд дээр харагдчихлаа хэлээ л дээ. Жишээ нь одоо юу гэдэг хууль сонирхлын эрхэн зөвхөн засгийн газар улсын их хурлын гишүүнд байх жишээтэй. Тэгээд өнөөдрийн одоо шимэл улсын ерөнхийлөгчийн хуулийн ажиллагаа хийх бол асаачж байгаа хүн зөвлөс. Тий. Тэгэхээр иймэрхүү байдлаар ингэ яваад байх юм бол институц хоорондын зөрчилтөө ч улам л газар аван тий. Тэгээд биеийнхээ одоо эрхийг хасах хязгаарлагч байд юм уу? Иймэрхүү байдлаар явах нь зүйтэй ч юм уу гүм үү тийм ээ. Энийг бас бодох хэрэгтэй. А тэгэхгүйгээр арс намын үед гэдэг юм байхгүй л дээ чинь хоёр намаас айлнаас нь гарсан саналууд нэгтгэгдээл үндсэн хуулийн өөрчлөлтийн төвшөнд асуудлыг ярив. Ажлын хэсэг хамтарч гараа гэж явж байгаа л тэгэл бодит үр дүнд хүрэлгүйгээр л өдөрт цасаад л шүү дээ. Тэгээ одоо яг ийм төвшөнд өнөөдөр
одоо урдаа тавьсан маш олон зорилтыг хэрэгжүүлэх үү гэж өнөөдөр зөвхөн үндсэн хууль руу шууд гарт өрхөн тийм хэрэг зохимжтой байдаг. Яг зөв үндсэн хуульд өөрчлөлт шаардлага байгааг бол байгаа. Үнэхээр одоо өнөөдөр нийгэмд үүсчихэд байгаа маш олон асуудлууд байна шүү дээ. Энийг шийдэхин тулд одоо үндсэн хууль өөрчлөлт бол хийх ёстой. Гэхдээ зөв өнөөдөр ажил хийснээр зөвх гэж үндсэн хууль гар урчих бол хэрэггүй л дээ.